Өглөөний мэнд үзэгчдээ. За, өнөөдөр бол Crazy Hair Day буюу галзуу үсний 5 дахь өдөр. Хамгийн гоё нь. Тийм. Манай сургууль тийм юм байхгүй. Манай сургуульд байгаа. Тэгээд одоо бит хоёр үсээ янзлна. Эхлээд энэний үсийг янзлана. За. Сая фейлцэн. Учираас өдрөө анхаас болоо. За. Ой, байж эхлэх гээд байгаа юм уу? Байж. Байж. Маш чухал юм байна. Тэн юу гэж? Камераа танилцуулцгаая. За, сайн байцгаана уу манайхаа. Би бол Гаярны гансуулт сайхан хүүхэд байна. Өнөөдөр би камераменээр ажиллаж байна. За, бичлэгээ үргэлжлүүлээд үзээрэй. Зяк, одоо эхлэе. Одоо энэний үсэн дээр үсийг орохын тулд ус асах байхгүй юу? Гэтэ ус асгахаар энэ хувцсыг орохгүй тулд ингээд Тийм. ингээд ингэчээ. Гэхдээ энэ хусны хүмүүс материал цэтрэл нь яа гэдэг юм бэ? За. За. Ус асгая. Асгалаа шүү. За, ингээ ассан ингээ Яа! ассан. Ассан шүү, ассан. Энэ чи л одоо crazy тавтах өдөр шүү дээ. Энэ чи л одоо чиг crazy шүү дээ goddamn гэж. Энэ чи л чигээ crazy одоо ингээд За, за, тавтах за, өдөр гэж за, байгаа шүү болно, дээ. болно. Юм бэ? Яа, хувцс. Амар нарчлаа энэ хувцс. За, яах вэ, яах вэ, яах вэ? За. Ирж байгаа бол яхаас. Аа, миний энэний үсийг болгомоор байгаа нэг юу нь болохоор байна шүү дээ. Ингээд үсийг Хамгийн амин заяа би тараас юм гэлээ. Энэ Батгуудах заяа. Энэ хасаа сонгуулаагүй хамгийн амин өөр сонгосон. Яагаад? Яагаад гэсэн болоо та? Яагаад? Одоо ингээд голоор нь үсийг ингээд хуваан заяа. Айгуу Амар гоё perfect. классик, Амар классик perfect. сонгодог. Тэгээд нь шүү дээ ингэн. Үсчнэр одоо ингэдэж шүү дээ. Одоо ингээл нэг самгийнхаа Майкл Джексон. Майкл Джексон. Йоо, ямар амар гоё нөгөө Майкл Джексоны нөгөө зассан байдаг үс шиг. Угаасаа юм Йоо, ингэхгүй. харалтай. Миний үс яа гэдэг юм би ёо. Сүлтэй. Ийм Сүлтэй, онц. сүлтэй. За. Одоо ингээд нэг талыг ингээд арагшаа. Тэгээ нэг талын ингээд жоохон ингээд нөгөө нэг хэдүүл үсийг гоё кул байлгая гээд нэг нэг гоё кул байлгаж чаддаггүй шүү дээ. Ингээд эргэжтэйчүүд бас Нэг мэдэн талыг дээ. амар сэгсрүүлнэ ингээд. Ингээд амар одоо ингээд аим шиг одоо ингээд сэгсгэр одоо ингээд манай зүг хийм хэлсэн. Хим хэлгээгүй. Учираас өдрөө анхаас. Долгио хэлсэн. За. Долгио хэлсэн. Энэ талыг нь болохоор байна шүү дээ. Амар гоё. Нөгөө рок старын одоо ингээд нөгөө ингээд дээш ингээд боссон байдаг шүү дээ. Энэ болохоор ингээд хойшоогоо байдаг. Ингээд Тэгэхээр амар нэг crazy хайр болно гэсэн үг. аа, Та өөр хүмүүсийг яаж янзлах вэ? сүлд нь хар. За. Та сүлд нь та бичлэг Сүлд нь хар. За. Энэ талыг нь болохоор ингээд аим шиг сэгсэрж өгнө. Над руу ус бүр амар цацаж байна. Өвдөд байна. Та камер аллаа. за. Хараад. Камер Хайг аа. болж шүү дээ. За. За. За, ингээд ялгагдж гин үү? Үгүй. А тий, ялгаж чинь айгүй. Йоо, энэ чи энэ ялгагдахгүй байна. За, шууд ингээд. Зүгээр шүү одоо ингэ гэл авсан. Гэл авангуутлаа одоо зүгээр шүү энэ хойдлын энийг нь Бэж одоо бэж ингэж яана. бэж бэж. Йоо, миний гар ямар ямар муухай памбар юм бэ? Одоо эсвэл жоон турнаа. За, тэр чамаар юм аа. За. Энэ ингээд арагшаа болсон уу? Хасаа, жоохон ингэж. Аа. Үс чинь нөгөө толгой ингээд ингээ эргүүлээд байдаг. Тэр Би аюу би одоо тэрийг би одоо л ойлгож байна. Тэгэл айгүй хэцүү заяа. Тэнгүүтлээ Батгуудрах энэ толгойг тэгчийгээд толгойг өстө тархин ингээ өгтлэн тэгэл сэгсрэл яам ба. Тэгнэ. Ямар амар. Бич. Шууд ган. Амар гоё ингээ гоё perfect. Нөгөө гоё perfectly хийн. Аа. Энэ хараа. Та нар ингээ гоё хүсчний мэдрэмжийг ойлгох. Энэ чинь одоо 10 Үс засаж үзээгүй хүн яаж юм бэ? 10 жилийн туршлагатай үс чи ингээ тасаг үсийг засаж шít. 10 секунд болоогүй гэж. Та 10 секунд болоогүй өстэй. Тэнгүүтлээ 10 жил гэдэг юм. Одоо энэ тал нь болцсон. Энэ одоо ингээ баруун тал нь болсон. Баруун юм уу зүүн тал юм уу бүү мэд. Би нөгөө яг өөдөөс нь харж байгаа болохоор яг аль тал нь гэдгийг сайн мэдэхгүй. Миний тооцоолж байгаагаар бол зүүн тал. Чи ямар их юм бэ? За. Манай Одоо- хамаг одоо энэ чалчаа талын. гэдэг. Амар Одоо энэ муухай. талын. Одоо бас Одоо? бас гэлэр. Бас гэл. Ер нь бол байнга гэл ашиглана. Тий. Одоо энэ гэлэр болохоор ингээ Одоо ингээ rock star би ч одоо wax ашигладаг үлээ.